Үзэгчтэй нэвтрүүлэг үргэлжлээд бид Монгол улсын филармоны хоёр давхрын үүдний фойен дээр хүлцэж ирсэн байна. Тэгэхээр энэ дээр дорамынх үйлдэл хийхээр дорама засаад бэлтжлээ. Их сонирхолтой дорам байгаа. Тийм бай. Биш нэг юм шидэг очиж дорам цоох юм гэсэн чинь. Ийм шинээр үзэх юм биш. Тэгэхээр ер нь манай нэвтрүүлэгт оролцдог зочдынхаа дорамын үйлдэл бид манай нэвтрүүлэгтэй хамтран ажилладаг хобби центр дээр худалдаалт хийдэг энэ алсын удирдлагатай машинаар хийлгдэг байхгүй юу. За тэгэхээр дорамын үйлдэл хийнэ гэж хэлсэн байгаа. Дорамын 3 үйлдэл хийнэ өртөө. Тэр үйлдэлүүд ерөөхдөө хараад надаар хэлэлцэх маш сайн мэдээж байгаа гэж бодож байна. Эхний үйлдэл бол 45 градус буюу Германы үйлдэл хийнэ. Хоёр дахь үйлдэл нь 5 туг шүлжин. Тугаа шүлжиж очиод эргээд ирэхдээ ухраагаар шүлжиж ирээ. Аа ингэж очиод буцаад ухарж ирэх юм тий. Урд дураа очиод буцаж ухраад ирэх юм тий. За. За 3 дахь үйлдэл нь 90 градус баруун зүүн талаас авахч авдаг шүү дээ. Ингээд үйлдэлүүдийг бол маш сайн мэдээж хараад өрнө ойлгочлаа тий. За тэгэхээр үйлдэлийг хийхлэх үү? Би тэгэхээр удирдах системийг өгье. За энэ машины үед гэх юм бол яг хобби центр дээрээс цоо шин 1 км явааг авт машиныг авчирсан байна. Аа за за за. Номер ч явааг юм шүү дээ. Номер ч явааг. Анхны жолооч нь шүү дээ. За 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 за. За. За тэгвэл 45 руу орох юм тий. За үгүй. За эхлэе амжилт хүсье. Дорамын үйлдэл хийгээгүй хэр удаж чинь одоо? Өөр нь удаж чинь. Хамгийн их 2002 онд л тэр нөгөө үнэлэх авах гэж хатлт нэгээрээ гарч ирсэн шүү дээ. Тэгэл. За. Захны үйлдэл амжилттай зүгээрлээ. За. Одоо ч нь яах вэ? Одоо тугаа шүлжин хавлаа. Орсон газраараа эргэж гарч ирж эндээ байрлал авч хагаад. Одоо тугаа шүлжин тий. Low key and stand candid, reflect on all the things I try my hand at. Search for the equation to persuasions I'm used to. Find a comfort in the zones of clouds and bones I get loose to. A mountain is fontaine, spinning in monsoon and grinning is high octane. Explosive how I came. За 3 дахь үйлдэл. Амжилтсэн. За баярлалаа. Сүүлийн үйлдэл тийм ээ. Одоо энэ чинь яагаад тасчихад нь шүү? Ергээд жолоодлох нь бол гайг болчиход байна тийм ээ. Тий, хараа гайг болчих. Тэнд жоохон огцом дарахаар айгу юу юм а тий хий иргээд айгу хүчтэй юм шиг байна тий. За амжилттай. Баярлалаа. Энэ их гоё юм байна. Одоо цагт 80 км цаг хүртэлх боломжтой байгаа. Зарим нэг автомашины хувьд магадгүй нэмэлт тоногөл тавиад автомашин дээр бид нэмэлт турбо хөдөлгөөр тавьдагтай яг нэг ижил энэ ч гэсэн нэмэлт тавиад одоо зарим нь бензинээр ажилладаг. Энэ бол цахилгаанаар ажилладаг. Их мэдчлэн ялгаатай болоод байдаг. Тэгэхээр яг энд хийжсэн дараа магадгүй өмнө жолоо тасчих гэжсэн дараа маяг яг юу нь ялгаатай юм шиг санагдчих юм. Жолооч нь энд. Жолооч нь яг эндээс нөгөө хараад нөгөө нэг өвччих болох хад агараас гэдэг юм. Үзэгдэх орчин шал өөр бол юм шиг. Тэгээд удирдлагач одоо ийм юусоо хийж байгааг бол ари бас сонирхолтой. Тэгээд ер нь бол гоё юм байна. За ингээд бидний хөтөлбөрийн хүлээн авах маань хөтөлбөрт оролцож хоёр даалгавар амжилттай сайн гүйцэтгэсэн танд баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийнхаа ихэнт хийсэнчлэн хоёулаа хамтдаа мастер судлын профессор явах уу? Одоо юу? Яг одоо юу? Аа за. Таны автомашинд бид одоо яг одоо таны автомашины суудлын хэмжээг аваад таны профессорыг хийж өгнө гэсэн цахилгаан авах гэсэн үг шүү дээ. Аа за. Би өөрөө очиж сонгоно гэсэн үг ээ. Аа. За. За баярлалаа. Тэгээд гинт ажилтаа явж ирсэн тийг гинт зогсоогол бас нэг урд нэг иймэрхүү юм бас нэг зуртер үдчихээс харж ирсэн ингээл нэг хаяа таарлцдаг юм багтаач гэдэг юм уу тиймэрхүү нэг горил байсан. Тэгэхэд сая харин зогсоогоод байгаа юм би яг хүн үдээд алдаа гэж бодлоо тэгэл орлоо. Тэгээд аюугаа сонирхолтой юм байна. За хоёлаа тэгвэл мастер судлын профессорээ. За тийм. За үзэгчтэй бичлэгч нэвтрүүлгийн өргөжилж байна. Тун удахгүй мастер судлын профессорээс манай өнөөдрийн ацтай жолооч манай судлын профессорээ сонгох болно. Ингээд нэвтрүүлэгтээ өргөжлүүлэн хамт байхыг та бүхнээс өсөж байна. Yeah, man, won't you kick some of that, you know? You know how you do it, man. It's a trip, people don't even believe we're together right now. Өдөртөө нэвтрүүлэг үргэлжлээд бид өнөөдрийнхөө хаттаач очин хөлгатайгаа хамт одоо мастер судлын профессор хүлцээр ирсэн байна. За тэгэхээр мастер судлын профессорс өнөөдрийн хаттаач очинд мөн даалгавар амжилттай сайн гүйцэтгэснээр үнэлээд судлын профессор хэрхийг хөлье гард болоё тийм ээ. За ингээд телевиз телевизийн бичлэгч нэвтрүүлэг манай мастер судлаа
хамтраа хэлцгээд юм аа. Тэгээд азтай аж очин буюу азтай аж жолооч тий. Тэгээд суудлын бүрээсний 100% их хардуулт юм. За ингэ танд азтай аж жолооч бод азтай аж очин доо. За баяр хүргэе. Та ингэ манай компаниас одоо дотор суудлын бүрээсийнхаа хөнгө дизайныг сонгоод тэгээд бүрээс хэлж байгаа юм да. За баярлалаа тэгээд өнөөдөр кинт явж байгаа л одоо нэг битэн даалгавар биелүүлээ тэгээд азтан боллоо. Тэгээд баярлалаа тэгээд бид жолооч нэвтрүүлгийн хамт олон цаг болно. Тэгээд мастер судлын хамт олон ч гэсэн цааштайх нь ажил үстэн амжилт хүсье. Тэгээд бид үзэж байгаа тэгээд жолооч нартай ч гэсэн тэгээд бас талтан шаар замт юм үлдээтэй байх болтой тийм ээ. Тэгээд баярлалаа л гэж хэлээ. За ингээд баярлалаа. Өнөөдөр бас бидний урилгыг хүлээн авч одоо цаг зав гарган манай нэвтрүүлэгт оролцсон танд баярлалаа. Тэгээд арай цааштай ажил хөдөлмөрт болон таны алтан шаар зам үлдээтэй байх болтой гэж ирэх байна. Баярлалаа танд. За. За мөн үзэгч та бүхэндээ хандаж хэлэхэд та бүхэн мастер суудлын бүрээсээр хэрэг өөрчлөлтийг манай өнөөдрийн зочинтой нэгэн адилтаа суудлын бүрээс сонхыг хүсэж байгаа юм бол мэдээж хэрэг дэлгэцэн дор байралтай утсан толбогдорой. Мөн үзэгчтэй хандаж хэлэхэд сэрүүний үйлрэл ирсэнтэй холбогдлоо та ганц суудлын бүрээс гэхгүйгээр гадуур хошлох ч юм уу захиал авах боломжтой байгаа юм ба. Одоо харин ирэх үзэгч та бүхэндээ дараагийнхаа мэдээллийг хүргэх гэж байна. Ингээд авто фото нэвс болон гараа бүгдээрээ хамтдаа зургаагаа хүлээн авч үзье. Жолооч нэвтрүүлгийн үзэгчтэй зориулан авто фотоныс болон гараа өрнийн 12 ордны зургийг цувралаар хөргөж байгаа юм. Энэ удаад Арслангийн орд. Энэ ордныхон давхих туртаа шулуун эсвэл чөлөөтэй зам дээр давхиж өгдөг. Сэтгэл зэрэгтэл давхна гэдэг нь тэдний олонхийн яриа гэж хэлж болно. Бусдын анхаарлыг өөртөө татах туртаа зам нь замын хөдөлгөөнд оролцож байхад ч илэрдэг. Сайхан машинтай яваг нь ямар уран жолоодлыг үзүүлж бөөг нь хүмүүс харж бишрээсэ гэж хүсдэг. Тиймээс түүнийг сайхан замтай байлгахыг хүсж байгаа бол өг харьлахгүй магт. Энэ нь үр дүндээ. Бусдаас илүү мөрөөдөнтгий хүлзүүр зам нь унах машинаа сонгоход нөлөөлдөг байна. Тиймээс тансаг загварын машинд үн харьлахгүй авч чаддаг. Ягуар, Кадиллак зэрэг тансаг зэрэглэлийн машины хажууд нүдэ анаад өнгөрнө гэж бараг л байна. Машин урд нь тусмаа титэн даалгавдаг. Мөн моторын чадал их чухал. Алтлаг, үнэт гол чиглэлд ногсгүй. Арслангийнхэнд машин бол ид тогшлоос илүү тоглоомд санагддаг байна. Ингээд авто фотоныс болонгийн энэ удаагийн дугаарт Арслангийн ордонд төрсэн жолооч нарын зурхайг хүргэлээ. Дараагийн дугаарт Охны орд. За ингээд амралтын өдөр бидэнтэй хамт байсан бие жолооч нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа гэж хэлэх байлаа. Тэгээд та бүхэн нэвтрүүлэг байна үзэгчтэй сонирхолтой байж чадсан гэдэгт итгэл төрүн байна. Манай энэ удаагийн нэвтрүүлэгт мэн замын хөдөлгөөнд оролцож авсан Эрдэнэ хоёуг бидний үрсэг хүлээн авч манай нэвтрүүлэгт амжилттай сайн оролцож бас мастер судлын бүрээсээс одоо бүрээс ирэх очиж авч чадсан байгаа маа. Тэгэхээр Эрдэнэ хоёуг та цааштай ажил өгөхөрт нь бол алтан шар зам үлзээтэй болтгоо гэж үсэн өрөөх байна. Мөн цэгэрд хэлэхдээ үтсэн суугаа нийт үзэгч та бүгдийн алтан шар зам үлзээтэй байх болтгоо гэсэн сайхан ерөөлөөр энэ удаагийнхаа нэвтрүүлгийг өндөглөж байна. Тэгэхээр магадгүй дөнгөж сайхан суугаа таарсан хэрэг үзэгчд та бүхэн байх юм бол манай бүхэн үзэж амжаагүй тийм ээ. За өмнөх дугааруудыг бол яг энэ гарч байгаа дугаар үзэж амжаагүй үзэгч та бүхэн байх юм бол манай нэвтрүүлгийн дэлгэсэн дор байрлалтаа байгаа блог хаягаар холбогдож ороод яг одоо гарч байгаа энэ нэвтрүүлэг болсон за төрөө төрөө чи өмнөх гарсан нэвтрүүлгүүд өмнөх дугааруудыг бүгдийг та бүхэн үзэж сонирх боломжтой байгаа маа гэдэг хэлэхэд таатай байна. Ингээд 7 өнөгт цоо шилхэн дугаараар иргэ уулзъя. Баяр та үзэгч.